Сайн уу? Би нар шинэ жилийнхээ амийг цуглуулаад ногоон мартад явж байна. Юу авснаа гоё очиад харуулнаа. Жоохон далай малай хоолоо хийе гэж бодоод, цасанд ширээгээ засъя гэж бодоод тэгээ цуглуулаа явж байна уу. Тэгээ орж ирээд харуулъя гэсэн боловч амжаагүй. Нэг гарсан дээрээ бодож жижигхэн манай бор хоолонд орох гэж байгаа болохоор бүх юмаа бэлдээд, тэгээ нөхөртэйгөө бас пажама өмсье гээд пажама нь ирсэн байсан. Тэгээ усанд ороод өөртөө бэлдээд, тэгээ би салаадаа хийж гин. Тэгээ стейкээ бас шараад, манай хоёр дүү шараад, тэгээд ширээгээ засаад, одоо тэр нөгөө Солонгост гүзээлзгэнтэй юм давхарлачихсан торт гоё одоо од болоод байгаа гэх юм уу. Тэг үнэхээр гоё амттай юм лээ, бүр уусаал. Тэгээ ширээгээ зассан байгаа. Түүхий загас, махны цуглуулга, салаад, торт, тэгээ пицца гээд тэмдэглэсэн байгаа. Тэгээд бүгдээрээ зураг авах болж байна.